Ер нь бол хогны асуудал Монгол улсын хамгийн тулгымцсан асуудлууд нэг болсон. За ялангуяа Монгол орны хувьд бол бас энэ чинь 21,330 сум болгон дээр хогийн цэгийг бид нар яаж анслах вэ гэдэг асуудлууд хүртэл яригдж байгаа. Бодлогын өрөөнд бид нар олон асуудлуудыг шийдвэрлэх шаардлагатай байна. За манай Эрдэнэ хотын хувьд бол бас үүсгэн байгуулагдсан цагаас хойш хогийн цэг дээр одоо хайсан хогийг цэвэрлэх, янзлах шатраас ажлууд хийж ирсэн боловч өнөөдөр яг нэгдсэн системээс орж амжаагүй л явж байна. За Польшийн засгийн газрын хөрөнгө оруулалтаар бас тодорхой хэмжээний хогыг боловсруулах үйлдвэрийн асуудал ярьж байгаа гэж ойлгож байгаа. За ялангуяа манай орчны бүртлэг боруулах үндэсний хороо байгаль орчин аялал жуулчлалын яамнаас бол эхний ээлжинд Эрдэнэ хотод бол бид нар 1 тэрбум орчим хэмжээний төгрөг шийдэж өгсөн байна. За энийг бол анх үүсгэхдээ бол одоо 80.3 орчим гад албаад дээр хогийн цэг үүснэ гэж төлөвлөж исэн бол одоо өнгөрсөн 40 гаруй жилийн хугацаанд бол 180 газар болж өргөссөн. За энийг бид нар цаашдаа бодлогын өрөөнд яаж авчих хэвээр вэ? Энэ хөндий маань ингээд үргэлжлээд хогоор дүүрээд ах хэвээр юу? Хийсээд ах хэвээр юу? Яг одоо ингээд салхиныхаа дээрээс хогны одоо байнгын юм шатлалтууд явагдаад ах хэвээр юу? Доороос илэрч байгаа одоо хийг бид нар яах вэ? Хвчлэн ингээд маш олон асуудлууд байна. Тэгээ энийг бид нар шатараасан байдлаар шийдэе гэдэг. Энэ одоо үүднээс бид нар ажиллаж байгаа. За өнөөдрийн манай хот орчуулах газрынхантай хамтарч ажиллаж байгаа энэ ажлын хэсэг дээр бол бас аж техник компани Эрдэнэ төлөвлөр маань тусалж дэмжиж бас техник тоног төхөөрөмжөөр хамтран ажиллаж байгаа талд бас баярлалаа гэж хэлэх зүйтэй баг. Дээрэс нь бол бид нар энэ сар болгон бас энэ Хүсгэл аймагт байгаа аялал жуулчлалын зам одоо ландфил гэдэг маш олон ажлууд сар болгон шалгаж байгаа. Яг үүнтэй адилханаар Орхон аймагт байгаа манай Эрдэнэ хотын энэ хогны цэгийг бол сар болгон шалгаж үргэлжлүүлээд хамгаалах үр дүнтэй байх хэрэгтэй. 2023 оны төсөвдөр бас тодорхой хэмжээний төсвүүдийг бид нар суулгаж өгөх шаардлагатай гэж үзэж байгаа. Тэгээ нэг юм ингээд орондоо хаяад байх биш. Нөгөө талдаа олон газар нэг юм зэрэг эхлүүлээд аль нь ч одоо гүйцэтгэлгүй дуусахгүйгээр ингээд хаягдаад тах тухай биш те. Нэг газараа ядаж бид нар ингээд бүрэн дуусгаад дараагийнхаа газрыг бүрэн дуусгаад ингэж явах асуудал. За ялангуяа орчны бүртлэг боруулах үндэсний хороон дээр байгаль орчин аялал жуулчлалын яам дээр бол бас сумын төвд дээр хог шатах төхөөрөмжүүдийг бид нар бас хөдөлтөд явж байгаа. За энэ маань нэрвээ бүтэмжтэй байх юм бол бас эхний ээлжинд 100 гаруй сумын нутаг дэвсгэр дээр бид нар хог шатах төхөөрөмжүүд байрлуулах. За энэ маань бол дотоод шаталт болон одоо утааг бас давхар шатаадгаар онцлогтой ямар нэг одоо утаа илэрдэггүй хартгүй юм процесс юмуд байгаад их технологийн дэвшилттэй. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас энэ хот орчуулах газар маань өнгөрсөн 7 сарын 23-наас эхэлсэн ажил нь бол нэлээд эрчимтдээ явагдаж байна. Одоо өнөөдөр 8 сарын ингээд чинь нэг сонгийн хугацаанд ажиллаж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ бидний хувьд бол бас боломжоор аж техник компани Эрдэнэ төлөвлөрөө тайлал талд нь тусалцаа дамжлага үзүүлэх зүйлсүүд бүгдийг яриад янасаас бодлогоор хангаад явж байгаа гэж ойлгож байна гэсэн үг. За аймгийн хогёглын менежментийг сайжруулах хөтөлбөр аймгийн засаг дарга байгаль орчин сайд орчны бүртгэлийн хорооны даргын хамтарсан одоо гэрээний дагуу энэ ажил маань явагдаж байгаа төлөвлөгөөний дагуу яагаад өнөөдөр энэ ажил одоо эхэлж байгаа вэ гэхээр Орхон аймгийн цагаан тосны дороотлыг бууруулах, дорооцог хөрсийг одоо сайжруулах, мөн одоо нөхөн сэргээлтийг тагсан хогийг хумах, мөн одоо агаар үеийн хөрсний бүртлээс сурсан сэргээлэх зорилгоор одоо энэ ажил маань хийгдэж байгаа. Энэ яагаад гэхээр одоо Эрдэнэ төлөвлөрийн хаягдлын аж ахуй Орхон аймгийн хогийн цэгээр нэг дорой говьлын багт одоо байрладаг. Ингэснээр одоо цагаан тосны их усэр мөн хогийн одоо тархалтын хогоос гарч байгаа байгалийн хий агаар усны бүртгэлийн хэмээр нэг газараас одоо байгаль орчин зөвлөлөө үзүүлж байгаа учраас энийг цогцоор нь шийдэхэд бол одоо хог хэглийг тархалтын хумах, хог хэглийг одоо тантфилдах, мөн одоо нөхөн сэргээлтийг ойжлох ажлыг эхлүүлсэн байгаа. Энэ ажлын үрээнд орчны бүртгэлийн үндэсний хорооноос 1 тэрбум төгрөг баталж Орхон аймагт одоо аймгийн засаг дарга шилж одоо эрхийн шилжүүлсэн. Үүний дагуу аймгийн засаг дарга одоо хотгочул байгууллагт одоо энэ ажлыг даалгаж эрхийн шилжүүлж энэ ажил одоо маш одоо 8 сарын 7 сарын 23-наас эхлээ явж байна. Мэдээж энэ ягаад гэхээр агарын бохирдол, хөрсний бохирдол, гадаргын ус, гүний усны одоо нэг бохирдолтой дээрэс нь угаарын хийтэй ийм чатгантай байгаа учраас өнөөдөр одоо энэ хог хэглэлийн нэгдсэн соёг бол одоо хүний буюу амьтны одоо эрүүл мэндэд авах өсөргөө нөлөөлж байна. Мөн одоо цагаан тосны их усрт төлөөж хэмжүүлэхээр одоо аймгийн засаг даргын одоо захирамжирсан энэ болохоор хогийн цэгийн хавьд одоо хэсэгчсэн бэлэн байдал тогтооцгой захирамжирсан байгаа. Энэ захирамжийн хүрээд Орхон аймгийн засаг даргын захирамжийн хүрээнд одоо Орхон аймгийн хэмжээнд аж ахуйн байгууллага, төр аж ахуйн байгууллага, дээрээс нь иргэдийн одоо хамт оролцоотой, дээрээс нь байгаль орчны яамны хамт оролцоотойр энэ төсөл хэрэгжиж байгаа. Тэгэхээр үндсэн 32 га дээр бол одоо тэгэхээр орчны бүртгэлийн одоо тэрбум төгрөгөөр бид бүхэн тархалтыг хумах
Дээрээс нь тархалтыг зогсоох далан байгуулах, хог хэдэлийг одоо зөөжлөнд филдах, мөн одоо нөхөн сэргээлтийн үе тодорхой түвшинд одоо ажиллах арга хэмжээ авах мөнгөтж байгаа бол аймгийн одоо засаг даргын одоо захирамжийн дагуу аймгийн засаг даргын төлөвлөгөөний дагуу үлдсэн одоо 65 газрыг одоо бид нар бас тархалтын хувьд цэвэрлэх, тэг хумих ажлыг хийж байгаа. Энэ ажлын өрөөнд одоо Эрдэнэ төвлөр ачдаг Эрдэмийн одоо цэс эрдний хувь бусад аж ахуйн нэгж бол хамтарч ажиллахад оролцож байна. Өнөөдрийн байдлаар бол ачдагээс 1 ховоо, 2 ховоо, 1 трактор. Дээрээс нь тодтогчулахаа бол бас 3 одоо механизм буюу 3 ковш 5 машин Эрдэнэ төвлөрөөс 2 үлдээзэр одоо гарч одоо энэ дээр одоо дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа нь одоо аймаг орон нутгийн хамт ажиллагааны өрөөнд хийж байгаа давуу талтай байгаа. Одоо 8 сарын 2-наас эхлээд төрийн байгууллагуудын албан агч нарын тодорхой түвшин тоотой албан агчд бол хогийн цэг орчмын газрын их зэрлэгийн тамирдаж одоо танилцах байгаа. Маргааш одоо ерөнхий хуваарийн дагуу одоо Орхон аймгийн хэмжээнд 600 албан агч бусад төрийн байгууллагатай хамтарч энэ ажлыг хийнэ гэж төлөвлөж ажиллаж байгаа. За ерөнхийдөө аймгийн хог хилээ сайжруулах үндэсний хөтөлбөрийн хүрээнд газрын өрсөнд болж байгаа хогийн хэмжээг бид 30-аас 50% бууруулна гэж заасан байгаа. Яагаад гэвэл та бүхэн өнөөдөр бид бүхэн хог хаягдл ямар аюултай те газрын өрсөнд хэдэн жилийн дараа одоо задрах хугацаа мөн байгаль орчин хүний бие зөргөөр нөлөөлдөг учраас бид бүхэн одоо газрын өрсөнд одоо бослох хогийн хэмжээг бууруулахын тулд одоо аймаг орон нутгийн зүгээс нэлээд арга хэмжээг авч байгаа. Үүний нэг жишээ нь бол одоо пашин хөрөнгө оруулалтаар одоо цэцлэгчж байгаа энэ одоо ковид буюу цартгалтай холбоотойгоор одоо 2 жил хойшилсан бол одоо пашин хөрөнгө оруулалтын ажил эхэлсэн одоо хог англин боловсруулах үйл дээр одоо энэ хогийн зэгтэр баригдаж байна. Мөн ингэснээрээ бид бүхэн одоо байгальд одоо хаягдах хогийн хэмжээ 30-аас 50% бууруулна. Мөн одоо бид нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хурц сургалттай хамтран тээвэр логистик хэмжээ Монголд анхудаага байгуулсан байгаа. Энэ нь яаж байгаа вэ гэхээр хог хаягдлыг анхаашдын тэр нь ангилах одоо ажиллагаа явуулж байгаа. Энэ одоо битгүү тодорхой түвшинд аж ахуйн байгууллагуудын хог хаягдлыг одоо иргэн буюу иргэдийн бүлэг тодорхой цаг хугацаанд авч те одоо мөн одоо баг иргэдээс одоо авч ингэж одоо давхар хог хаягдлыг авч одоо юу пресслэж тэгээ одоо хатгаснараа одоо дараагийн одоо шатны үйлдвэрүүд буюу одоо үйлдвэрүүдээр нийлүүлэх ажил явуулж байгаа. Өнөөдөр одоо Оросрынгийн одоо бүлэг бол одоо нөөбий өгсөн одоо пресслэж маш автоогоор бол ажил амжилттай явагдсанараа өнөөдөр одоо цаасан буюу одоо кордон цаасыг дахин боловсруулах одоо төлсний үйлдвэрт нийлүүлж байна. Мөн бусд хог хаягдлыг бол одоо мэдээж одоо дараагийн шатны үйлдвэрт нийлүүлэхээр ингээд ажиллаж байгаа нь одоо их давуу талтай байгаа. Тэгэхээр хог хаягдлын менежментийг сайжруулах хөтөлбөр байна өөрөө цогцоороо дахин болгохоор иргэдэд нөлөөллийн ажил хийх, иргэдэд анхан шатн дээр хог ангил сурах, тээвэр логистикийн 2 схемээ одоо өндөр түвшинд хөгжүүлэх, хотгочул байгууллагын парк шинжилгээг хийх, мөн англин боловсруулах үйлдвэрийг хөгжүүлэх. Дараагийн асуудал болохоор энэ одоо 45 жилийн хугацаанд хогийн цэг баг. Тэгэхээр өнөөдөр байгаль орчны сайд өнөөдөр яг мэдээж одоо салбарын хүрээнд маш оновчтой шийдвэр гаргаж энэ ажлыг дөрвтэй эхлүүлсэнд одоо нийт иргэдийн хүмүүс баярснаа илэрхийлье. Энэ нь бол одоо Орхон аймгийн хог хаягдлын нэгдсэн цэг 80.3 газар одоо төлөвлөгдөж одоо хийгдсэн бол одоо энэ 45 жилийн одоо байгаль цагуур иргэдийн буруутай үйлдэлээс бол 180 газар тархсан байна. Тэр өнөөдрийн байдлаар бид бүхэн одоо байгаль орчны яам, орчны бүртгэлийн хороотой нийлээд 35 газрын одоо хэмжээ бол иргэд олон нийт аж ахуйн нэгж байгуулалт Орхон аймагт одоо иргэд олон нийтийн олон талт хамтын ажиллагааны хүрээнд үлдсэн 65 газар орно гэдэг нийтээ 105 газрыг одоо хумж одоо нөхөн сэргийх ажлыг хийнэ гэсэн юм том төлөвлөгөөтэй энэ ажил эхэлж байна.